Улсын хурлын дарга эрхэмгшүүдээ. Монгол Улсын хурлаас 2020 оны 4-р сарын 29-ны өдөр коронавирус талбар COVID-19-ийн сар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийг баталсан. Дэлхийн нийтийг хамарсан коронавирус талбарын сар тахлаар өвчилсөн хүний тоо хурдстай нэмэгдэж, батлагдсан тохиолдлын тоо 99674951 хүрээд байгаа. Монгол Улсад коронавирус талбарын сар тахлын анхны тохиолдол 2020 оны 11 сарын 11-ний өдөр бүртгэгдсэнтэй холбогдуулан засгийн газараас гамшигаас хамгаалах бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжүүлж хатуу хөлөөрөө тогтоосон билээ. Дэлхийд даяар коронавирус талбарын сар тахлын 2 дахь давалгаа үргэлжилж, цаашид сар тахлын үргэлжлэх хугацаа үр даврыг урьдчилан таамаглах боломжгүй нөхцөл байдал үүссэн. Сар тахлыг хохирлохтой даван туулахад эргэцүү орчныг улам боловсруулах шаардлага тулгарсан тул коронавирус талбарын сар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг санаачлан боловсрууллаа. Хуулийн төсөл нь 5 зүйлтэй бөгөөд үүнд дараах харилцааг зохицуулахар тусглаа. 1. Сар тахлын тархалтаас урьдчилан сэргийлэх, халдварын тоог нэмэгдүүлэхгүй байх чиглэлээр улс орнууд дотооддоо хөл хорой тогтоох, хөдөлгөөний хязгаарлалт хийх, хилээ хаах зэрэг арга хэмжээг авч хэрэгжүүлж байгаатай холбоотойгоор гадаад улсад байгаа Монгол улсын иргэд эх орондоо ирэх хүсэлт гаргасан тохиолдолд нөхцөл байдлыг үл харгалзан татаа авах ажлыг зохион байгуулах. 2. Цар тахлын халдвараар өвчилсөн болон өвчилсөн байж болцсохгүй хувь хүний болон гэр бүлийн мэдээллийн нууцлалыг хамгаалах. Тухайн иргэнийг гутаан доромжлох, нийгмийн зүгээс ялгарлан гадуурлалтанд өртөх зэрэг аливаа эрсдлээс сэргийлэх. 3. Монгол улсын үндсэн хууль, Монгол улсын нэгдэн орсон олон улсын гэрээ, энэ хууль нийцээгүй цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах чиглэлээр баталсан аливаа шийдвэр арга хэмжээг хүчингүй болох, хууль бус шийдвэр арга хэмжээг нийтээр дагаж мөрдүүлэхээс үүсэх үр дагаврыг тухайн шийдвэр гаргасан эрх үүхий байгууллага албан тушаалтан хариуцах, учирсан хохирлыг нөхөн барагдуулах. 4. Монгол Улсын Ерөнхийлөгч ээлж сонгуулийг 2021 он зохион байгуулалттай холбогдуулан сонгуулийн үйл ажиллагааг энэ хуулийн үйлчилд хамруулах. 5. Цар тахлын улмаас сурч улсрах эрхийн хязгаарлагдж байгаа бүх шатны сургалтын байгууллагын оюутан сурагчдын дотор байрны төлбөрийг сургалтын төлбөрийн нэгэн адил өмчийн хэлбэр үл харгалзан хөнгөлөх дараагийн төлбөр шилжүүлэх. 6. Цар тахлын үед шүүх, прокурор, цагдаа шүүхийн шийдвэрийг биелүүлэх зэрэг хууль сахиулах байгууллагын үйл ажиллагааны явцад иргэдийн өөрийгөө өмгөөлөх, хууль зүйн тусалцаа авах үндсэн эрхийг баталгаатай хэдлүүлэх үүднээс өмгөөллийн үйлчилгээ үзүүлэх харилцааг зохицуулах. 7. Цар тахлын үед шаардлагатай амьдгийн тусламж үйлчилгээг иргэдэд үн төлбөргүй үзүүлэх. 8. Ипотекийн зээлийн иргэн төлтийн хугацаа болон зээлийн үндсэн болон хүүгийн төлбөрийн үлдэгдэл хэмжээг нэмэгдүүлэхгүйгээр хойшлуулах, зээлийн гэрээний хугацааг өөрчлөхтэй холбоотой асуудлыг Монгол банк, засгийн газар хамтран хэрэгжүүлэх. 9. Цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах чиглэлээр авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнд цаашид бие даасан санхүүжилтийн их үүсрэг шаардахаар байгаа тул цар тахалтай тэмцэх тусгай сан байгуулах, уг санд иргэн аж ахуй нэгж байгуулах, олон улсын байгууллага, гадаад улс орнуудаас үзүүлсэн хандив, хөнгөлөлттэй зээл тусламжийг төвлөрүүлж зарцуултыг ил тод тайлгнах. 10. Коронавирус талбарын цар тахлын талаарх үнэн зөв баталгаатай мэдээллийг нэгдсэн шугамар иргэд олон нийтэд шуурхай хүртээмжтэй өргөх зорилгоор үндэсний мэдээллийн цахим санг бүрдүүлж ашиглах журмыг засгийн газар батлах зэрэг харилцааг зохицуулахар тусглаа. Хуулийн төсөл нь Монгол Улсын үндсэн хууль болон бусад Монгол Улсын нэгдэн орсон олон улсын гэрээ холбогдох хууль тогтоомжид нийцсэн бөгөөд хуулийн төслийг боловсруулахтай холбогдуулан засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, цагдаагийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг тус тус боловсруулсан болно. Улсын хурлын эрхэмгшүүдээ, коронавирус халдварын цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг хилцэн шийдвэрлэж хийх хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, баярлалаа. Төслийн талаар хоёулгүй гадаад бодлого, гүйм болон эдийн засгийн байнгын орны санал түгэн